Ном хэмээгч зүйл амьдралынх нь салшгүй нэг хэсэг болсон хүмүүс бий. Ийм хүмүүс иргэншсэн нийгмийн чухал эдис, номын соёлыг өөрөөсөө эхлүүлдэгч түүнийгээ тэр бүр анзаардаггүй. Ямар салбарт ажилладаг, ямар хүсэл эрмэлзэлтэйгээсээ үл хамааран өнгөрсөн үед бүтээсэн оюуны өвийг ямагт хүндэлж, өөртөө нээхийг эрмэлздэгээрээ идэвхтэй уншигч хүмүүс нийгмийн оюун санааны гол хөдөлгүүр өнгөрсөн болоод ирээдүйд цагийн холбогчд байдаг. Чухам ийм холбогчдыг Eguur.mn сайт амьдралын ном болондоо урьж байна. Номын соёлтой идэвхтэй уншигч хүмүүсийг уулзуулж, өнөөдрийн бие хүнийг нь бүтээлдсэн бүтээл төрөвлийн тухай ярилцах амьдралын ном болон танд 7 хоног бүр өртөвчлөн хүрдэг билээ. Энэ удаагийн зочноор зохиолч Чинагийн Галсангийн урилгаар Баасангийн Наминчимэд. Зохиолч Чинагийн Галсангийн урилгаар Eguur.mn сайтын амьдралын ном болонд оролцож байна. За, нэг үс нилээд хэд ном нэрлэх хэрэгтэй болно л доо. Эхнээс нь эрвэл за нэг баан гэдээ юм болов, нэг хоёр дугаар ингэж байсан санагч чинь Андерсны эрхлэг тоглоом зэрэг гэдэг жижигхэн 4-5 хуулиртай ном уншлаа. Тэр номыг уншаад энэ ерөсийн тийм оюун сэтгэлгээний орон сайхны ертөнц рүү хөл тавьчих шиг болсон. Тэр ертөнц өдөө хүртэл намайг 40-50 жил хатад дагуулж л өвж байгаа л дээ. Андерсны тэр оюун санааны ертөнц, зүрх сэтгэлийн ертөнц бол ерөс. Ерөсийн гэгэн тунгалаг, ариун, хүсэл мөрөөдлөөр дүүрэн, тэгээ хорго ертөнцийн одоо гэрэл сүдрийг хэрхэн яаж одоо сүлж харах тэр боломжийг ашигшд олгодог тийм ертөнц байна. Андерсныг одоо дэлхийн үлгэрийн хаан гэдэг шүү дээ. Үлгэрийн хаан гэдэг нь их олон үлгэр бичсэндээ биш. Тэр үлгэр гэдэг юмыг ямар ч ард хүн үлгэртэй. Үлгэрүү ард хүн гэж байхгүй. Тэр үлгэр гэдэг юмыг тэр оюун санааны октоор бүхэл бүтэн оршихуй болгож гаргаж ирсэн л байх шиг байна. Андерсны тэр ертөнц одоо өнөө хүртэл одоо хэрвээ надад ямар нэгэн галтайх уран бүтээлд оюун санаанд галтай сайн сайхан байгаа бол тэр Андерсны ертөнцийн нөлөө гэрэлгээний одоо тусгал тэрний одоо нэлээхэн үлэмжин хэсэг эзлэх гэж бодож байгаа. За, түүний дараа дунд ангид орж ирсэн үгүй юу сайн мэдэхгүй нэг 4-5 дугаар ангид л байсан юм байна да дунд анги гэж хэлж болох байх. Заалтан гэдэг хүний Бэмби гэдэг нь. Одоо тэр манайхан одоо сайн мэднэ. Бэмби уултсныг үлгэрээр хөөгдөн Google-ийн конограм мэддэг. Гэвч миний багдаа уншижсэн тэр Бэмби бүрэн гэхээр унших уултсныг үзэх хоёрын орн тэнгэр газар шиг ялгаа байна. Бэмби хэдийгээр тэр нэг бугын амьдрал, бугын ертөнцийг харуулж байгаа бол тэр дотор ахад л өнөх хэний Андерсны ертөнцийн нэг өөр өрөмц илүү одоо нарийн нэндэн мэдрэмжийг бий болгосон тэр ертөнц рүү намайг оруулчих шиг болсон. Тэгэд тэр бас их одоо миний амьдралд бас нөлөөсөн юм болов гэж бодож байгаа. За, ингээд дандаа сайхан одоо хүүхэд насны үлгэр ертөнцид оюун санаа явж байтал, оюун санаа хүсэл мөрөөдөл явж байтал энэ чинь амьдралын хат ширүүдтэй тулна шүү дээ. Бодит байдлын нүүр тулж байгаа. Нүүр тулаад ингээд сэтгэл санаа одоо нийгэм, хүний амьдрал, хүний сайн муу хараад, ялангуяа муу муухайтай тулхраад, ирээд оны нийгэм хямарч урамжаах үед тиймтэй тулгараад ирэх үед 20 орчим наснаа 20 дөнгөж хүрчсэн баха. 20 орчим наснаа санагдаж байна. Одоо нэг жаахнаар барахгүй нь бол сэтгэл санааны хувьд, оюун санааны хувьд нэлээд тийм амхурдалд орсон тохиолдол бай. Тэр үед надад ямар ном хүчтэй нэрсэн бэ гэхээр Оросын ардчилсан үзэлт Герцэн гэж хүмбэ. 19-р зууны дунд үед амьдарч байсан. Герцний туусан зам төрсөн бодлог гэж 3 бот ном номыг би баг бүтэн жил шахам найжуд өртөлж явж
үгсүүрээр нь одоо баг хүлэх шахуу уншиж уншлаа. Тэгээ тэр номонд юугаар ирэхэд бол тэр хүний одоо дурсамж эсэ маягийн ном л та. За тэр ном одоо юуны төрөө нь 19-р зууны үеийн Оросын нийгмийн амьдрал. Оросын нийгмийн амьдрал дотроо Оросын оюун сэтгэлгээний одоо тэр дээд давхархны одоо бодол сэтгэл алдаа оноо хямрал тэмцэл яг харуулсан. Одоо тэн дээр маш олон одоо 19-р зууны Оросын оюун сэтгэлийн оройхлуудын тухай их сонин хачин дурсамжууд. Яг тухайн үед миний тэр 20-од насанд сэтгэл санаа одоо оюун сэтгэлгээний эрлийн мухардалд орчсон байх үед тэр мухардлаас гарах арга замыг надад ирэхэд нь бол чиглүүлээд өгч шиг болсон. За тэр номыг одоо болтол би номынхаа санд нэгэн газар хадгалж явдаг. За мэдээч хэрэг тэр ном бол одоо дэлхийн их том шедевр бүтээлүүдийн таарцуулахад одоо 2 юм уу 3 дугаар зэрэг төвчний цохол цохолд. Гэхдээ 20-од насанд бол над таарсан үеийн амьдрал төлөөс их чухал ном өнөө хөлмөн. За түүний дараахан 20-од оны дунд үеэр манай нийгэмч хямраад урагч юм боллоо шүү дээ. Тэр үед нэг 2 хүний 2 уран бүтээлчийн сэтгэлийн нөлөөнд нэг хэсэг гүнзгий автсан. Тэр нэг нь одоо Александр Блок гэж Оросын хэрэв наригч символизм гэдэг одоо орсголоор төр бичдэг. Тэгээ ер нь маш хүчтэйэр унарагчльтай тэр блокийн сэтгэлгээний хөлөнд автчихад нэг хэсэг болвол бас л хямарсан л та. За Достоевскийн хоёр дахь нь Достоевский бол яг тэр цаг үед тэр хүний мөн чанар, нийгмийн мөн чанарыг яг хайр найргу, илэн далангу дэлг нээж гисэн. Тэгээ тэн дээр бол одоо 20 30 хүрээгүй залуучуудын залуу насны хөвд бол тиймтэй танилцсан маань бас их олон юм дээр тэрний дараа дараачийн юм дээр одоо давн туулахт бодох сэтгэхэд ялангуяа уран бүтээлчин хөвд одоо цаашд өөрийгөө хэрхэн яаж одоо ямар чиглэлээр явах вэ гэдэгт ялангуяа одоо оюун сэтгэлгээний эрлийн төвшөнд тодорхой юм яг одоо зааж чиглүүлсэн. Эд одоо ингээд миний амьдрал дээр ялангуяа одоо хүүхэд болоод эдэр залуу наснд нөлөөлсөн одоо дөрвөн номоо нэрлэхэд бол юм байна. За би ер нь бараг гартаа таарсан болгоныг л уншиж явлаа л да. Ягаад гэвэл тэр 80-аад оны төгсгөл 90-аад оны их үед миний тэр залуу нас өнгөрсөн. Тэр үед одоо ийм ном соёлын тодорхой одоо чиглүүлэгч ментор инфлюенсер гэсэн юм өрн байсангүй бүгдээрэл одоо өмг талахныхаа төлөө хүн атан явжсэн үе байлаа шүү дээ. Тэгээ тийм цаг үед одоо за энэ ном сайн байт энэ ном муу байт юм энийг уншул зүг байт юм гэсэн юмтай таарчсэнгүү. Харин магадгүй миний хувьд картаа таарсан болгоныг уншаад явсан байна. Магадгүй олцсон байж магадгүй. Тэр ягаад олцвол тэр зүгээр ямарч одоо үнцэнгүй шахам нэг тийм номон дотор ямар нэгэн мэдээлэл юм ямар нэгэн үнцэнтэй санаа цаавал байж хэдэг. Тэр нь эргээд уран бүтээлч хүний өвд тэрийг хөгжүүлэх тэрийг одоо ямар хэн байдлаар бүтээлчээр ашиглахад маш их одоо олон өнгө аястай түүхийд маш баялаг тийм түүхийд болох болдог юм байна. Цаг үед одоо ерөөс илүүгээ уран бүтээлч хүний үед нэг тэр нэг сайн сайхан юм гэсэн сайн юм гэж юм сайхан юм юу гэсэн юм бэ гэсэн нэг тийм гоозон суур зарчимд өрнөж байх хэвээр байна л гэсэн тийм ату бат байр суурийг надад өгсөн. Амьдрал одоо монголчуудын гэлддэг шүү дээ тэр сайн муу нийлж саврц дүрдэг гэж. За байгаа юмыг байгаар нь харах нэг хэрэг. Аливаа юм одоо хэрвээ байгаа юмыг байгаар нь хараад бодит байдалтай эвлэрэд явсан бол хүн төрөлхтөн үдийн хүртэл хөгжих болцоо. Тэр нэг ямар нэгэн сайн сайхан тэмүүлсэн тэмүүлэл эгээрэн гүссэн тэр хүсэл мөрөөдөл хүн төрөлхтний үдийн хүртэл одоо хүлчихгүй. Үдийгэрсэн одоо оюун сэтгэлгээний нийгмийн хөгжлийн төвшөнд авчирсан болов. Тэгээ энэ өөрөө тэр утга зохиолын нэг маш хүчрэхүйн нөлөөллийн нөлөөллийнх нь одоо илэрэл болгох гэсэн юм бодож байна. За тэр
Александр Герц нь бол одоо Достоевский блок нарын хувьд бол Герц нь бол нийгмийн амьдралыг хүн болоод хүнийг тоорсон олон талын харилцааг танил мэдгэдэх тос болсон. За блок болоод Достоевский бол хүний тэр сэтгэлийн их нарийн нэндэн юмыг илүү соргог мэдэрч танихад их нөлөө үзүүлсэн болов уу гэж бодож байна. Ялангуяа Достоевский бол тийм шүү дээ одоо дэлхийн одоо утга зохиолын нэг том сүмбэр бол гэж хүлээд байдгийнх нь нэг шалтгаан сэтгэл нэгдүгürt мань хүн маш нарийн сэтгэл зүйч хүн. Зохиолынхаа дөрөв дэх дамжуулж тэр хүний сэтгэлийн нүдэнд үзэгддэггүй анзаарагддаггүй тийм нарийн юмыг мэдэрч илэрхийлж чаддаг. Судлаач зарим судлаач бичтгэлдээ хөөх тэр зүгээр одоо бид нар ингээд жирийн эрдийн дундаж уншигчдийн төвшөнд анзаарагддаг тийм сэтгэлийн илэрлүүд одоо уралдаг, оролдог, шаралдаг, баярлдаг, өвөлдөг илэрлүүдээс илүү тэрний цаана үүдэг хитэн давхар хайлс. Зөвлөж хэлэх юм бол одоо бид нарын нүд нарийн одоо ультра альфа ялгаж чадахгүй шүү дээ. Одоо нэлээд бүтэн баг юм ялгаж чадах чадвартай. Яг түн шиг тэр төсөөсхийн мэдрэмж бол тийм нарийн имийг олж харж мэдэрч чаддаг, илэрхийлж чаддаг тийм уран бүтээлч юм байна. Тэгээд дээр нь өөрөө маш том философич л дээр нь бол энэ ахгүй оюун сэтгэлгээний том өндөрлөлт төрсэн. Ахгүй амьдрал гэдэг хүн гэж юу юм бэ? Энэ яах ёстой юм бэ? Ямар учиртай юм бэ гэдгийг нарийн одоо философи сэтгэлгээний төвшөнд гаргаж тавьсан. Энэ нь өөрөө Европын 20-р зууны оюун сэтгэлгээ болоод урлагийн хөгжилд онцгой нөлөөлсөн юм байна. Болохыг уудгар үнгийн дуушдаг шүү дээ. Уудгар үнгийн дуушдаг. Тэр нэг 90-р оны ихэн үед тэр нэг 20-р настай залуугийн хувьд блогийн тэр уудгар үнгийн ертөнц дотор нэг хэсэг тэр 70-р хэсэг хөөд авсан маань уран бүтээлчийн хувьд тэр уудгар үнэг баяр хөөргийг илүү хүчтэй мэдэрч сурхад их нэмэр болсон болов гэсэн юм бодчих нь. Тэр цохолоос ичлэн гэдэг одоо манайхан нэг юм анзаарагдаад байд. Ганц нэг тийм афоризм маягийн ямиг бол одоо тэр цохолыг аваад энэ юм сайн ингээд афоризм маягтай ямиг авч тавиад байд яриад байдаг. Уран цохол гэдэг бол афоризм биш шүү дээ. Уран цохол гэдэг мань өөрө дүрээр илэрдэг, дүрээр дамжиж илэрдэг тийм хөрмс одоо урлагийн салбар. Дүрээр илэрч байгаа. Тэгээд тэр дүрийг хэрхэн яаж гаргаж ийнүүл гэдэгт байна. Жишээлбэл ийм байна. Тэр Арсколников, Гемзмармон дээр Арсколников шүүхээр ороод өөрөөгөө одоо гимбуруу гэдгээ бүрэн нотлоод гарч ирдэг. Гарч ирэнгүүтээ үүдэн дээр сони суужаа хараад сони ямар байдлаар сууж ийнө хөхтэр сони бол Арсколников сонид бүх үнийг хэлсэн бит. Одоо би хүн олчихсан гэдэг хэлсэн. Хоёрын хоёр олчихсан. А өөр хүн догт хэлээгүй өөр хүн одоо тэрийг нотлох одоо Арсколковыг алуурчин гэдгийг нотлох юмш болцоо байхгүй. А сони мэдчихээ хөвдө тэрийг Арсколковыг юутай болж гарч ирнэ. Одоо ялтай болж гарч ирнэ. Тэгээ хэрвээ Сибирь зөүлгдэх юм бол одоо хамт явахд бэлэн байдалтай ирчихсэн байгааг харчаад буцаад орчдөг. Буцаад ороод өөрийгөө одоо илчилчихэж байгаа. Энэ яаж ийн үгэд тэр энэ зүгээр одоо тэн дээр ямар тайлбар хийгээгүй энэ яг л нөгөө дөрөөр дамжиад ингээ гараад ирчих. Энэ юу их тэр зүгээр над л тийш харагдчих юм л та. Арсколников бусад хүмүүсийн хувьд тэр одоо холгой ач дээрэмчин лөөрчин бэлэнгач 9 шидийн хүмүүсийн хувьд бол тэр өөрийгөө нууч чадна. Өөрийгөө нуугаад өөртөө одоо хэмэл дүрсгэхэд хүчрэхээр амьдарч чадна. Яг тэр шүүх дээр өөрийгөө одоо бургуу хэмээн бүрэн нотолч чаддаг шиг. Харин ганцхан хүний хувьд тэр бие үнэлдэг сойныгийн хувьд сойныгийн өмнө бигдэг бие үнэлдэг бол сойныгийн тэр цэвэр үнэнч сэтгэлийн өмнө тэр өөрийгөө нууж амьдрах болцоо. Тэгээд тэрийг тэгээд тэр өөрийгөө нууж амьдрах болцоогүй мөн өөрийгөө худлаар амьдрах болцоо юм байна. Өөрөлд би тэр сойны арсколын код үнний гэрэлгээ болж харагдчих. Тэр үнний гэрэлгээний өмнө би ингэж одоо
үнээс цугтах болцсон юм байна гэсэн тэр мэдрэмж нь арсколог буцаад орч удаа гэж. Одоо хин дээр бол Александр Герцен дээр бол их олон сайхан эшлүүдтэй бий бол хэлж чадна. Тэр Эсрен Григорович Белицкийн тухай их олон сайхан дурсамжууд бичиж үлдээсэн. Зарбайт оюуны тухай сэтгэл хөдлөмөрөх сайхан дурсамж бичиж үлдээсэн байт. Тэгээ тэр юу их тэр шинэ лим эшлэл бий л дээ. Тэр Орбит оюуны өөрөө их том нийгмийн туршилт хийсэн гоо. Тэгэд туршилтын бүтлгүүтэд тампураад өөрөө сүлд нь бүр одоо саа өвчин тусаад хүний гарт орж иж эмгэлтэй байлтаа нас барсан. Уг нь бол их том юуны хийсэн, фабрик хийсэн, маш баян тийм хүн байсан, өвлж авсан. Тэгээд тэр туршилтынхаа үр дүн, тэр туршилт нь хөндрөлгтний оюун сэтгэлгээний нийгмийн заг хүчлийн хөгжилд бол нөлөө өгсөн үг л өгсөн. Тэгээд тэр их олон зүйл, энэ дээр их олон зүйлийг бол хэлж болно. Ягаад гэвэл энэ өөрөө нэг жижиг асуудал шүү. Бүгд нийгэм хөрөний асуудал ярьж байгаа учраас бүтэн тайлбарлахгүй бол тутуу ойлголт өгчих гээд байдэ. Гэхдээ тэгэх юм бол их удаан хугацаа орно. Зөвлөлтийн утгад би тэрийг ярьчих уу? Юу нэр юм? Зөвлөлтийн утга цохилын талаар. Тэгтэг та. Энэ дээр ярьж байгаа. Ер нь бүтэлд өсч байгаа сасч байгаа. Миний отоо цохилын одоо эрдэнцэд барьдаг нэг шарчин байна. За нэг тийм үг үйд юм ба. Цохилч хүн гэж ямар хүнийг хэлэх вэ? Тэр хүнийг хамгийн сайн ойлгодог хүнийг хэлнэ гэж. Ойлгоод тэрийг илэрхийлж чаддаг хүн гэж. За нэг күнлэг юм гэж юусаа байна. Тэр ямар ч цаг үед байсан байж ирсэн. Тэр нэг хүнлэг ёсны ёсыг илүү одоо мэдэрч илүү тоойлгон үзүүлсэн тийм уран зохиолд яг илүү таашааж талархдаг. Тэгээ тийм уран зохиол одоо дэлхийн томхон уран зохиол айсауд бий л дээ. Английн агуу том романч Чарл Диккенс байна. Одоо тэр хүнлэг ёсны маш хүчтэй дуулаа болчихсон. За бүхэлдээ бол Орсын утга цохол. За Орсын 19 хөвчин Орсын утга цохол болон 20 дугаар зүүн Орсын утга цохол. Бүхэлдээ энэ хүнлэг ёсны маш хүчтэй дуулаа айса болчихдаг. За бид нэр сая ярьсан Достоевскийгс гадна Толстой, тэгээд босод одоо Тургенев, Герцен, Овара, Герцен, Гончаро. За одоо Пушкин, Лермонтов гэдэг одоо тэр Гоголь гэдэг тэр үеийн аврагууд байна. Тэгэхээр дараа Чехов байна. За 20 дугаар зууны Орсын утга цохиолын томчууд байна. Одоо миний талархан уншдаг томчууд гэдэг тэр одоо Арсбутин байна. Василий Шукшин байна. Виктор Астапаев байна. Антолий Иванов байна. Гэт ингээд Орсын олон утга цохиолын томчуулаг хэлж болно. Энэ хүмүүсийн нэг нийтлэг ягаад нэг талархан уншаад таашаад байдгүй тэр нэг нийтлэг шинж үүтэй. Энэ өөрөө тэр хүнлэг ёсыг хүн чанарыг илүү хүчтэй илэрхийлэн гаргаж чадсан тийм л зохиол бүтээл төрүүлэт байгаа тох. Яг уу босод орны уран зохиолууд энэ талын юмнууд бий л дээ. Гэхдээ Орсын утга зохиол шиг тэр хүнлэг ёсыг хүчтэй илэрхийлсэн тэр натур мөн чанарыг хүчтэй илэрхийлсэн уран зохиол маш авар. За оргил нь бол мэдээж хин Толстой, Достоевский, Чехов. Чеховыг одоо маш хүчтэй моралист ёс зүйч зохиолч гэж хэлж болно. Достоевский бол Толстойг маш хүчтэй одоо хүнлэг ёсны дуурч гэж хэлж болно. Достоевский нэг үг хүртэл биш те бид нар олонтаа ишлэл авдаг. Ховьсглыг бол эсрүүцэж байсан. Тэр га одоо нэг бэсэн үеч төрүүд арманараа хүчтэй илэрхийлсэн. Маань хүний нэг афоризм маягийн болчихсон үг байгаа. Нэг ч хүүхдийн нулимс гарч байгаа бол зовж байгаа бол ямар ч усхлыг хөлөө ширхгүй гэж. Энэ өөрөө тэр хүнлэг ёсны маш хүчтэй одоо өөрөө илэрхийл болж гарч ирж байна. Тэр Орсын утга цохилыг одоо уншихгүйгээр тэрийг мэдрэхгүйгээр одоо сайн дэлхийн утга цохилтой танилцсан гэж багхгүй л дээ. Нэгд хоёрт я харахгүй одоо миний баг хүүхд нас Орсын утга цохилт төр өнгөрсөн шүү дээ. Слизим үед манах ч ихсэн орчуулсан юм. Ер нь бол хэдийгээр тодорхой хүрээ хашаан дотор орчуулжсэн ч гэсэн миний санджаагаар дэлхийн 83 орны уран бүтээлс орчуулсан. Зөв
хүн 71-ээс 74 оны хооронд 3 жилийн дотор 6700 одоо гарчиг зохиол орчуулсан байдгийг. Одоо маш хүчтэй одоо орчуулсан одоо тэрс нийгмийн соёлын гэрлэл ажлыг хийсэн. А тэрний одоо олонх нь устж алга болсон. А 90-ийн оны дуулиар устж алга болсон. Тэгээ одоо харахгүй одоо цоо шин юм энэ одоо бид эхэлж байгаа нэг эмгэлтэй байдал байгаа. Тэр тэр авахарч мөх олон байсан. Одоо бүгдийн устгах гэж байхгүй шүү дээ. Хаягаар юмнуудс байс ч гэсэн одоо 50 магадгүй 50-аас илүү 60-70% нь үнэхээр юм одоо чухал орчуулгад бол байсан. А нөгөө талаар нэг сандлын талны үүх тэр үеийн орчуулагчдын хэл найруулга бол тийм муу байгаагүй шүү ер нь бол. Үй үй одоо хүртэл манай шинэ цагийн орчуулагчдын үлэрчээ болохоор тийм сайхан орчуулгууд тэр дотор байсан. Тэгээ бүгд дээр биш л тэр дотор тийм юмнууд их олон сайхан байсан. Тэгээд одоо пэйж ажил гэж мундаг орчуулагч байлаа. Амар гой байна. Хэн байна? Одоо нөгөө тасцэрэн гээд шоолхой гэлгэн доныг орчуулсан. Гэлгэн доны орчуулгыг ингээл эргээр харах тэр ямар сайхан монгол хэлтэй юм бэ гэмээр. Тэр монгол хэлийг ямар төгс сайхан эзэмшсэн бэ гэмээр. Одоо хятадын лүшүүний зохиолыг орчуулсан. Артур гэдэг орчуулагч одоо баг мартчихлаа нэрийг мартчихлаа. Ямар мундаг саг орчуулсан бэ гэдэг. Тим саг орчуулагч гэдэг олон байсан. Одоо дашин бэлгээд тэр дэлхийн сонгодуудаас орчуулж байсан тэр орчуулагчдын үе нөлөөгөөр одоо би хүртэл одоо тэрийг өнөөдөр бархаж ирээ сууж шүү дээ. Тэнд ямар миний таригдлагад ямар гэрэлгээ тулсан болов тэр тэрийг дамжуулж өгсөн тэр орчуулагчдын л одоо говь сэтгэл шүү дээ.